За өнөөдрийн парламентд шинээр ахвата сонгогдсон 41 гишүүн байснаас өнөөдөр бид нэр 40 хүлээ байгаамаа. Тэгвэл шинэ гишүүд бол одоо энэ хуучин ахмад гишүүдээс сурах зүйл бол маш их байна. Мэтэж энэ сурах зүйл дээр зөв буруу гэсэн хоёр дүнсвээ. Тэр бидний зөввийн их сайн суралцмаар байгаамаа. Тэгэ одоо дөнгөж шинэ гишүүн болонгутаа энэ янз янзын одоо буруу зөв зүйл дээр нь илүү суралцаад Тааштан энэ улс орныг авч явах ирээдүйд хідэж байгаа залуучуудаас хандлага гаргаж байгаад би бас жоох энэ тааламжгүй хандж байгаа. Төрөө манай Батэрүлэг гишүүн үгэн дундаа хэлэн лээ. Батэрүлэг гишүүн байна бас мэдээлэл муу таа байдгийм байна. Нэгдүгээрт. А хоёрдугаарт бас одоо хувь амтны хатхаас байдгийм байлгүй тө. Хэлтгэвч учраас тэр спирт болром кампана өгөөрэ гэж. Хэрвээ надад байдаг бол би өгчнө. Би энэ мэдээллийг бас залруулахыг хүсэж байгаа. 98-аас 1998-аас 2003 онд би энэ компаниг үйлчлээр ажиллаж ирсэн юм. Тэр үедээ би тухайн үед одоо энэ салбарт би уусан гажуудлыг арилгаж энэ 1973 онд ашиглалтанд орсон үндэсний үйлдвэрлэхч компаниг хөлдөөр нь босгож ирж баттай зохисоосан юм. Тэгээ ер нь бол олон танигддагта бас спирт долрмын элдтв өлчр гэдэг нэрээр танигдсан. Би энгээр их бахархаж явадаг. Яг л үгүүл тэр үндэсний үйлдвэрлэгч намайг очиход 586 хүнтэй байсан. 685 хунттай байсан энэ том компани хамт олноор би бахархаж энэ нэрэндээ бас хайртай явагдаг. А гэхдээ энэ компанитай холбоотой хов изэмштиг ямар нэгэн байдлаар изэмшил бол надад байхгүй. Би хөргөнгөрлөгийн мэдүүлэг дээр байхгүй учраас тусгаагүй. Энэ мэдээллийг Баатар үлэг гишүүндээ бас нэгтлаад бас тодорхой хэмжээнд залруулаг хийчвэл би их баярмаар байна. Хэрвээ байнгээд ховцоо изэмшлийн тогтоогоод изэмшлийн тогтоогоор ирэх юм бол Би мартагсан байж магадгүй ч гэсэн Батар гишүүндөө өгч хэд бэлэн байна. Тэгэхээр бидний шинэ гишүүд бас энэ мэдээлэл дээр онцгой анхаарахгүй бол өнөөдөр бас ингэ сэтгэлийн хөдлөлөөр үг хэлчихгээд бие биенийхээ их хурлын микрофон ашиглаж ян зэнзээр одоо гужирдчихгээд маргааш энэ царигаа уулзуулаад уучлалт гуйад ингэе сууж явах бас эвгүй шүү. Бид нар бас зөв юм оё сорохгүй бол ийм зүйлийг бас сурч болморггүй гама. Ерөн ч одоо ингээд бид нэр сүүлий вийн хэрүүл мэтгэлцээнд донд бол нийгэм бол бидэнд итгэхээ бейс. Оо гишүүд ярьж л байдаа үн чинудлаач юм уу? Хэн ч үний яриад байгаа, худлаа яриад байгаа. Би бүр телевиз үзээд сууж байсан NTV телевизийн хөтлөгч тэгнэ. Манай энийг гишүүн бас л их хайхтэр сөрж мэддэл хийж байна. Тэгсэн чин дараа нь тайлбарна. Хэрвээ энэ хүн үнэн ярьж байгаа болвол тэхийм байнаа гэж ярьж байгаа юм. Бороо даа нэвтрүүлэгч хүртэл нөгөө мэдээллийг суулжندہ эргэлзддик болчихсон. Гишүүдийн хэлж байгааг үүнд эргэлзддик болчихсон ийм л нөхцөл байдлаар бид нэр оруулч байгаа юм. Тэгэхээр шинэ гүшүүд бид нар яах вэ гэхлээр нь ялангуяа манай Баатар бүлэг гүшүүн шиг энэ залуу гүшүүд байна. Цааштан улс төрөд олон жил явна. Эхнээс нь энэ улс төрийг бас зөв хийх тал дээр нь анхаараасай гэж. Бас одоо шинэ гүшүүдийн хамт онд арай их мэдэн болохоор би бас хөдөлгөө хурц залруулга хийж байгаа юм аа. Биднэрт өнөөдөр 1996-аас 2000 оны үеийн Ардчилсан намын Алтайг давтах хэрэг байхгүй. Бид тэр алдаанаас сургамж авч нам дотороо өв нэгдэлтэй Цаашда энэ улс орны ирээдүйн төлөө бол бид нэг хичээл зүтгэж ажиллах ёстой. Би засгийн газрын үйл ажиллагааг дэмжиж байгаа. Цаашдаа ч дэмжинэ. Харин энэ ялдамд яах вэ гэхээр хөрөвсөх сайдаасаа бий бас нэг зүйлийг хүсгэсэн. Та энэ засгийн газрын үйл ажиллагаа, энэ ихлүүлсэн ажлаа чинийндэн тултал авч аваарэ зүтгэрээ. Бас нэг зин сэтгэлээсээ гойх юм. Цаашдаа та намын дарганы хөвд энэ намын бүлгийн намын хамт олонны ив нэгдлийг хангахын тулд юу Сэ сэтгэлээсээ хичээж ажиллахыг танаас бас хичээнгүүлэн гоож байна. Олон өдрийн дайралт мэтгэлцээний дунд танд янз янзын байдлаар хүмүүс үг хийллээ. Та ч бас залуу хүний үед адгаж бас үгийн сонголтоо буруу хэргилж бас чийж одоо сүмжилтийн бай болж байна. Тэгэхээр та энэ төрлийг залруулж, дохинуулж өгөх хэстэй хүн үгийн сонголтон дээрээ бас зөв сонголт хийж явахгүй бол энэ одоо төрин гуравын үндэрлэгийн нэг намын дарга хүн та эн дээрээ бас анхаарал энэ нөхөтийн хайсан үгэн дээр бас авч гээ хий ухаанаар хандаж авах ёстой үгнүүдийг авж ажлал залруулахтаа анхаараарэ гэж одоо нөхрийн хувьд танаас хүсэх baina. Тэгээд энэ засгийн газрын ажэл өнгөд төөдтэй байж 2020 он нам ив нэгдэлттэйгээр сонгуулдаан орж ард түмнийхөө өмнө тайлангаа тавиулж дүнгээ тавиулахад бид бас нүур бардан байх ийм л одоо боломжийг бий болгохын төлөө та ажиллаарэ гэж танаас хүсэж байна. Баярлалаа.